Мөсөн Туйлаас Элсен Цөл хүртэл хасах 71.2 хэмээс нэмэх 58 хэм. Манай дэлхийн уур амьсгал дулаарч байна. Бид хаашаац зайлж чадахгүй. Харин хүмүүс бид энэ хүү шинэ орчин нөхцөлд дасан зогцоход хэдий хэр хугацаа шаардлагатай вэ? Энэ бол дэлхийн хамгийн хүйтэн бас дэлхийн хамгийн халуун бүс нутагт хийсэн аялал юм. Эдгээр эрс тэс уур амьсгалтай нутаг оронд олон хүн аз жаргалтай аж төрөн амьдарч байна.